Байна уу? А7 авилгатай тэмцэх газар уу? Байна уу? Андаа манч. Зүгээр үү? Яасан? Чи ийм болно гэж бодсонгүй. Аа? Чи гэртээ байна уу? Тийм, гэртээ байна. Хүрээд. Тэр хэдэн охин байсан юм? Гурван охин. Тэг чи хэр их хуудас байсан юм? 8 хүний л бас. Би чи юу хийж вэ? Чи тэгээ гурвууланг нь дагуулan явчихсан юм уу? Үгүй, ягаан завцтай охин. Найзууд чи явчлаа шин. Би чамайг манайх руу хүргээх юм уу? Гадаа өрөө олцсон. Тэг өөр яасан юм? Өөр яахаачгүй. Бид хоёр тэгээ хамт бас тэгээ өглөө явахдаа надад энэ мөнгийг үлдээгээд явсан байхгүй. Юу тэгээ хутуу мутуу яриад байгаа юм? Үгүй, цай ухсан чи халбага олдохгүй байсан. Би өөр яах юм тэр? Йоо. Айл хайчих. Тэгээ чам мөнгө үлдээгээд л явсан биш үү? Чи манайгаа мэднэ штэ. Би сахил хүртсэн хүнээс зүгээр мөнгө авахгүй. Тэгээ энийг ажил хийсэн гэх юм бол мань нөгөө юу яаж мөнгө олдог хүн шиг болчихж байгаа юм штэ. Болтгоо одоо мань чи яах юм бэ? За байж. Аа, сайн байна уу? 110 тий, авилгатай тэмцэх газар уу тий? Аа, харин манай нэг найз өөрийн мэдэлгүй нэг хүнээс мөнгө авчижээ. Тэгээ хэрэгээ хүлээх гээд. Аха. За яваад уу тий. Окей. А би тэгээ бас нэг юм асууж. Энэ нөгөө нэг төрийн байгууллагын ёс зүйгүй байдал бас хүнд суртлыг ер нь очиж мэдээлж болох уу? Надтай энэ сая нэг юм тохиолдоод. Аха. За, окей. Би ер нь тэгвэл хамт яваад очъё дөө. За, окей. За. Баярлалаа даа. Энэ бүр яах учраа олохгүйсэн байхгүй юу? Яг уу. Манай найз охин. Үүд онгорхоо.